Эхнээсээ хожлоо авч явах шаардлагатай. За, газар урвалаар намд болохоо явууллаа. Төгсөн пүрэвдэрж зайлшгүй би. Ганбилэгийн довтолгоо. Ижидэржин Ганбилэг довтлоод оноогоо авлаа. Одоо Алтуйг давтаг гүйцэтгэсэн. Василенко тэр мантахын халтар сулраад орсон. Хурлаа, хурлын бөмбөгөн дээр хаалтыг оновчтой өрсөн Андрей Василенко. 6-наас SF Арена тоглолт үргэлжлэх хуваарьтай. Нэгдүгээр бөмбөг довтолгоо. Василенко довтолгоонд явсан. Довтолгооны бөмбөг хязгаарлагч Антин ширгэсэн. Антин ширгэсэн. Ганбилэгийн давлууд Баяр Ган Эрдэнэ хоёр нэгдүгээр бөмбөг жоохон таарах хүлээж аваад байна. Андрей Василенко гар толгойд оруулсан. Довтолгоо Уран баяраар явлаа. Ган Эрдэнэ хамгаалалт араас ад жаргалын довтолгоо. Ганцхан бултаар дахиад намд довтолгоо гаргаад ирлээ. Тэр Уран баяр шугам руу довтолсон. Талбай довтолгож бол Тэмүүжийн давлалт. Адриатик Бериши Адриатик довтолгоонд явлаа. Уран баяр давуу тал авсан Ганбилэгийн довтолгоо. Дахин Монгол довтолгоо болгоноогоо авч байна. 2-16. Уран баярын довтолгоо. Сүг дуурайгүй. Тоглолч хэрэгтэй. Дахиад Уран баярын довтолгоо явсан албанаас гаргалаа. Уран баярын довтолгоо яваад оноогоо авч байгаа харьцааг 17 Тэмүүжин давлалт. Баярматын сулруулаад оруулсан. Араас Василенко 3 араас хаалтны гарт эргүүлээд оноо. Адриатикийн давлалт. Артем Киселевийн довтолгоо явсан, Уран баяр хамгаалсан. Дараагийн довтолгоо. Ад жаргалын довтолгоо Уран баяр хоёр дахь хамгааллаа. Сөрөг довтолгоо. Алтан үегээр довтолсон. Хаалтгүй гараад ирлээ. Ад жаргалын давлалт. Араас Адриатик ад жаргалын хамгаалалт оромжтой болсон. Довтолгоо хийж чадсангүй. Сул явчлаа. Ороод ирсэн мөнгөн дээр төр мандах довтолгоо гүйцэтгсэн. Дараагийн довтолгоон дээр Алтан үеийг довтолсон. Талбайн гадна зогсож байгаа хоёр эхний чинь тоглолтын хожил төрлөө. Алтан үеийн давлалт. Нэгдүгээр мөнгө оновчтой сайхан ирсэн. Хоёр Томсын хаалт унагалаа. Хоёр Томс Василенког хагаад эхний онол авсан байсан уу да. Буруу авалтаар хураагдаж байгаа юм байна. Нэгдүгээр бөмбөг нэлээн доогуур бөмбөг сууж байна. Өнөөдрийн тоглолтод бол энэ асаар энэд ганцхан алдаа явлаа. Голын алч шийдсэнгөө ард хамгаалсан. Дараагийн тоглогч чамсангүй урд оноглаа. Гэхдээ багууд ТҮМ-ийн боловсрол ер нь олон онооны хожилтойгоор эхэн дөргийг тэргүүлж гарсан. Бусад баг бол ер нь дандаа ойрхон шүү дээ. Мега Старс 4 хожилтой, Алтан Барс Хэлчин 4 хожилтой, Натур Бакс 4, Батун Дархан Могос 4 хожилтойгоор эхэн дөргийг өндөрлөсөн. Адриатик довтлоо. Дмитрий Бабков. Артем Киселевийн довтолгоо. Өсгөөр нэлээд эвгүүлж авсан шүү. Татлаар орж ирнэ. Сулмаг орж ирсэн. Ойртох бөмбөг ойртож чадсангүй. Василенкогийн довтолгоо. Пүрэвдэржийн албанаас гаргалаа. Дөрвөн онооны зэрэг болж ойртсон байгаа. Артем Киселевийн довтолгоо. Уран баяр 6 дээр хамгаалсан. Сайн хамгаалалт. Адриатикийн довтолгоо. Суларсан бөмбөг Баянбат 6 дээр хамгаалсан. Киселевийн довтолгоо. Уран баяр хоёр дахь хамгааллаа. Хоёр арын довтолгооныг. Даваад мэрлээ. Тэмүүжин довтолгоо Уран баяр 6 дээр бөмбөг унгаахгүй нэ. Ороод ирсэн бөмбөг дээр хуралд явсан. Ад жаргалын довтолгооныг Адриатик хагаад унаагаа. Тэр нь Megastars SG Ox гэсэн багууд хоёрын тоглолтууд их онцгой байсан шүү дээ. Энэ улиралд бол ер нь их тэнцвэрхэн бүх багууд 3-4 хожигдолтойгоор удаан тоглох шаардлагатай л тоглогчдын нэг шүү. Дмитрий Бабков. Тоглолт болохгүй болгоод нэг ойр ойрхон солилцоо хийж байна. Жоох тогтвортой тоглуулад үзэх хэрэгтэй. Хаалтаас гаргачлаа Уран баяр. 19 10. За 2 тэг болгоод ирэх боломж их ойрхон болчлоо. 9 онооны тэргүүлэл. Артем Киселев ахаад хаасан Уран баяр Пүрэвдоржээр оруулчлаа, ороод ирсэн бөмбөгөн дээр Эрхэн баяр довтолгоог гүйцэтгэж оноо ойртууллаа. Батхүүгийн довтолгоо. Хаалтны голоор довтолгоо орууллаа. Батнасангийн Батхүү. Мөхсүүдийн давлалт. Ганц явлаа. Жигсээл яалт урсцаа. Элдэнэ хоттой 5 гаргасан, Дархан Монголстой 5 гаргасан, Натур Бакстай 5 гаргасан, 3 ч тоглолт 5 ч тоглолт гаргасан биз дээ. Эхний тойргийн тоглолтууд дээр. Тэгээ энэ тойргоос олон улсын спонсор ханга холбогч бас жижиг тоглоно шүү дээ. Energy гойд авсан Артем Киселийн давалт Алтан үеийн нутгаа тоглолтоос болсонгүй. Сул аваад ирлээ. Хуурлаа. Гамбилгийн хууралт. Василенкогийн довтолгоо. Тэр мандахын хаалт. Хаалтны гадар. Давалт их гоё ороод ирсэн. Сайн ч давлаа. Уран баярын довтолгоо. Хаалтнаас өрсөж гарч ирээд байна. Хөрөмдөрж давлаа. Давалт унцлаа. Энержи давалт болсон бол бүр Энержи клубээс Киселев 10 оноотой тоглож байгаа бол Василенко 6 оноо авсан байна. Хаалт цоглоод үлдэж байгаа холбогчийн мөмөг оноо авсан тоглогч байна. Тэр хаалтны гартай ард хамгаалах томчтой болсон Уран баярын довтолгоо. Яа, хоёр тоглогч жоохон ойлголцсон. За одоо жоохон дээгүүр явах байх. Гойд авсан. Уран баярын довтолгоо явлаа. Ган Эрдэнэ хамгаалах томчтой болсон. Маш сайн хамгаалалт. Араас Василенко, Андрей Василенко. Гарын хамгаалалт. Эрхэн баярын давлалт. Тэр хоцсон. Сул мөнгө авсан 2-2 дээр боломжтой бөмбөг байна. Аа. Гурав дахь хожил авах боломж ойрхон байна да. Хоёроор Артем Киселевийн довтолгоо арын довтолгоо орсонгүй гараа цаа. Байрлалын алдаагаар бөмбөг болгоод тоглолт дуусч байгаа боо.